өдөр тутмын бурхны үг. Хүмүүс чин сэтгэлийн гэмшлэр дамжуулан бурхны өршөөл хүлээцтэй байдлыг хүртдэг. Йохоо бурхны анхааруулга Нинивид хөрөв. Бид залгаад 2 дахь хэсэг буюу Йонагийн номын 3 дугаар бүлгийг харцгаая. Йона нэг өдөр жөнгөө хотоор явж ердөө 40 хоногийн дараа Ниниве хөмөрнө гэж хашгиран хэлж байлаа. Эдгээр нь Ниниве хотынханд хэл гэж Йонад бурхны шууд дамжуулсан үг байв. Мэдээж тэдгээр нь бас Йоховагийн Ниниве хотынханд хэлхийг хүссэн үг юм. Тэдний хорон муун бурхны нүдэнд өртсөн учраас бурхан энэ хотын хүмүүсийг үдсэн ядаж зөвүүлж ихэлсэн бөгөөд иймээс энэ хотыг устгахыг хүссэн гэдгийг эдгээр үг хүмүүст хэлдэг. Гэсэн хэдий ч бурхан хотыг устгахаас өмнө Ниниве хотынханд зарлсан төдийгүй хорон муу байдалдан гэмшиж шинээр эхлэх боломжийг тэдэнд өгсөн. Энэ боломж нь 40 хоног үргэлжлэх байв. Өөрөөр хэлбэл хэрвээ энэ хотын хүмүүс 40 өдрийн дотор гэмшиж Яхова бурхны өмнө нүглээ өчөж нүрээрээ газар унан мөргөхгүй бол бурхан Содомын нэгэн адилаар энэ хотыг устгах байсан юм. Яхова бурхны Ниневигийн хүмүүст хэлхийг хүссэн зүйл энэ байлаа. Энэ нь энгийн нэг тунхаглал байгаагүй ойлгомжтой. Энэ нь Йохова бурхны уурыг дамжуулаад зогсохгүй, мөн Ниневи хотынханд хандах хандлагыг нь дамжуулсан. Үүний цэрэгцээ энэхүү энгийн тунхаглал нь бас уг хотод амьдарч байсан хүмүүсийн хувьд хатуу анхааруулах болсон. Өөрсдийнх нь хорон муу үйлдэл Йохова бурхны үзэн ядалтыг төрүүлсэн гэдгийг энхүү анхааруулга тэдэнд хэлсэн бөгөөд хорон муу үйлдэл нь удахгүй өөрсдийг нь сүрлийн ирмэгт аваачна гэдгийг хэлсэн. Тиймээс Ниневидх хүн бүрийн аминд аюул занал хэлж байсан юм. Йохова бурхны анхааруулгад үзүүлсэн Ниневе ба Содомын хариу үйлдэлдэх эрс ялгаа. Хөмөрөх гэдэг нь юу гэсэн үг вэ? Ярианы хэлээр бол энэ нь алга болно гэсэн үг. Гэхдээ ямар замаар хэн бүхэл бүтэн хотыг хөмөрч чадах вэ? Хүний хувьд мэдээж ийм үйл хэргийг гүйцэтгэх боломжгүй. Энэ хүмүүс тэнэг байгаагүй. Энэ тунхаглалыг сонсмогцоол тэр дороо ойлгосон. Энэ нь бурхнаас ирснийг тэд мэдсэн. Бурхан ажлаа гүйцэтгэх гэж байгааг тэд мэдсэн. Өөрсдийнх нь хорон муу байдал Йохоо бурхныг хилэгнүүлж түүний уурыг өөрсд дээрээ авчирсан. Иймээс удахгүй хоттоогоо хамт устгагдах юм байна гэдгээ мэдсэн. Йохо бурхны анхааруулгыг сонссныхан дараа уг хотын хүмүүс хэрхэн авирлсан бэ? Энэ хүмүүс хаанаасан эхлээд энгийн иргэд хүртлээ ямар хариу үйлдэл хийсэн талаар Библиэд наривчлан дүрсэлсэн. Сударт бичснээр тэгээд Ниневи хотын хүмүүс бурханд итгэж мацаг барилт зарлан хамгийн томоосоо хамгийн бага хүртлээ таар өмсөв. Ниневи хотын хаанд энэ үг хүрэхэд тэр сентинесээ босож нөмөргөө тайлан таар нөмрөөд үнсэн дээр суулаа. Тэрээр тунхаг гаргаж хаан болон түүний ноёдын зарилгын дагуу хүн адгуу самтан мал сүрэг юу ч амсаж болохгүй. Тэд юм идэж ус ууж болохгүй. Харин хүн болон адгуу самтад бүгд таар нөмөрх ёстой. Хүн бурхан тандан чадлаарангүй. Хүн бүр
ёрын муу замаасаа эргэж гардах хүчирхийллийн хай гэжээ. Йохоо бурхны тунхаглалыг сонссны дараа Ниневигийн хүмүүс Содомын хүмүүсийнхээс шал өөр хандлага харуулсан. Содомын хүмүүс бурхныг илт эсэргүүцэж муугаас муу хийж байсан бол энэ үгийг сонссныхон дараа Ниневи хотынхан хэрэг явдалд тоомсоргүй хандаагүй, мөн эсэргүүцээгүй. Үүний оронд тэд бурханд итгэсэн ба мацаг барилт зарлсан. Энд итгэсэн гэдэг нь юу хэлж байна вэ? Энэ үг нь өөрөө итгэл болон дуулууртай байдал гэсэн утгыг илэрхийлдэг. Хэрвээ бид Ниневи хотынхны бодит ааш аврыг ашиглан энэ үгийг тайлбарлах юм бол бурхан хэлснийхээ дагуу хийж чадна, хийх болно хэмээн тэд итгэсэн бөгөөд гэмшигд бэлэн байсан гэсэн үг юм. Ниневийн хүмүүс занал хийлж буй аюулаас айж байсан уу? Тэдний итгэл нь тэдний зүрх сэтгэлд айдас төрүүлсэн юм. Ниневи хотынхны итгэл болон айдсыг бадлахын тулд бид юу ашиглаж болох вэ? Библиэд өгүүлсэнчлэн тэд мацаг байралд зарлан хамгийн томоосо хамгийн бага хүртлээ таар өмсчээ. Өөрөөр хэлбэл Ниневи хотынхан үнэхээр итгэсэн ба энэ итгэлээс айдас төрж энэ нь тэднийг мацаг барьж таар өмсөхөд хүргэсэн. Ингэж тэд гэмшлийнхэн эхэллийг харуулсан юм. Содомын хүмүүсээс шал эсэргээр Ниневигийн хүмүүс бурхныг эсэргүүцээгүйгээр үл барам гэмшлийн зан авир болон үйлдэлээ тодорхой харуулсан. Мэдээж энэ нь зөвхөн Ниневигийн энгийн ард иргэдэд хамаатай байгаагүй. Тэдний хаанч ялгаагүй байлаа. Ниневигийн хааны гэмшил Йохоо бурхны сайшаалыг хүртсэн. Ниневигийн хаан энэ мэдээг сонсох үедээ сентинесийн босоод нөмөргөө тайлан таар нөмрөөд үнсэн дээр суусан. Тэгээд тэр хотод байгаа хэнч юу ч амсаж болохгүй ба ямарч амтан үхэр хонь идээшилж усууж болохгүй хэмээн тунхаглав. Хүн болон мал амтд бүгд таар нөмрөх учиртай байв. Хүмүүс чин сэтгэлээсээ бурхнаас гуйх ёстой байсан. Бас хүн бүр муу замаасан эргэж гардах хүчирхийллээ хаях ёстой гэж хаан тунхаглав. Эдгээр үйлдэлээс үзвэл Ниневигийн хаан үнэн сэтгэлийн гэмшлээ харуулсан юм. Түүний хийсэн үйлдэлүүд Синтинесийн босож нөмөргөө тайлж таар нөмрөн үнсэн дээр суусан нь Ниневигийн хаан язгууртны байр суурэ хойш тавьж энгийн ардын хамтаар таар өмссөн гэдгийг хүмүүст хэлдэг. Өөрөөр хэлбэл Йохоо бурхны тунхаглалыг сонссныхон дараа Ниневигийн хаан өөрийн муу замыг эсвэл өөрийн гардах хүчирхийллийг үргэлжлүүлэхийн тулд хаан судлаа хадгалаагүй. Харин ч өөрийн барьж байсан эрх мэдлийг хойш тавьж Йохоо бурхны өмнө гэмшсэн. Энэ үед Ниневигийн хаан хааны хуваар гэмшээгүй. Харин бурхны энгийн хариятын хуваар нүглээ улааж гэмшхийн тулд бурхны өмнө очсон. Түүнчлэн өөртөө нь адил байдлаар Йохоо бурхны өмнө нүглээ улааж гэмшхийг бүхий л хотынханд бас хэлсэн. Дээр нэмээд үүнийг хийх тухай тодорхой төлөвлөгөө түүнд байсан. Сударт өгүүлсэнчлэн хүн адгуу сантан мал сүрэг юу ч амсаж болохгүй. Тэд юм идэж ус ууж болохгүй. Хүн бурханд хандан чадлаараагүй. Хүн бүр ёрын муу замаасаа эргэж гардах хүчирхийллээ хай.
Хотын захирагч болохын хувьд Ниневегийн хаан эрхэм дээд байр суурь болоод хүч чадлыг эзэмшиж байсан бөгөөд хүссэн бүхнээ хийж чадах байсан. Йохова бурхны тунхаглалтай нүүр тулах үедээ тэр үл тоож эсвэл зүгээр л өөрийнхөө нүглийг ганцаараа улайж гэмшиж болох байсан. Хотод байсан хүмүүсийн гэмших эсхийн тухайд бол тэрээр үүнийг огт тоохгүй орхиж болох байсан юм. Гэхдээ Ниневигийн хаан огтхонж ингээгүй. Тэр сентинесэн бууж үнсэн дунд таар өмсөж Йохова бурхны өмнө өөрийн нүглийг улайж гэмшээд зогсохгүй. Бас уг хотод байгаа бүх хүн малыг мөн адил хийхийг тушаасан. Тэр ч бүү хэл тэрээр бурханд хандан чадлаарын гоохийг хүмүүст тушаасан. Дараалсан эдгэр үйлдэлээр дамжуулан Ниневигийн хаан өдөртөгч хүний хийх ёстой зүйлийг үнэхээр биелүүлсэн. Түүний дараалсан үйлдэлүүд нь хүн төрлөختний түүхэндх ямар ч хааны хувьд хийхэд хэцүү зүйл байсан ба хэнийч хийж чадаагүй зүйл байсан юм. Эдгэр үйлдлийг хүн төрлөختний түүхэнд өрд өмнө болж байгаагүй зүйл гэж хэлж болно. Тэдгэрийг хүн төрлөختөн тэмдэглэж даган дуурайваас зохистой. Хүн үүснээс хойш бүхий л хад бурхныг сөрж эсэргүүцэхэд өөрсдийн ардуудыг хөдөлж байсан. Өөрсдийн хорон муу байдлын төлөө аврал ирэн бурхнаас гуйж Йохова бурхны өршөөлийг хүлээн авч тулгарч буй шийдгэлээс зайлс хийхэд хэнж хэцээж ардуудаа залж чиглүүлж байгаагүй. Ниневигийн хаан харин өөрийн ардуудыг бурхан руу эргүүлж тэдний хорон мууг орхиулж гардах хүчирхийллийг нь хаюулж чадсан. Түнчлэн өөрийн хаан ширээг орхиж чадсан бөгөөд хариуд нь Йохова бурхан эргэж цөөлрөн гимшиж уур хилэнгийн буцаан авч хотын хүмүүст амьд үлдэх боломж олгож тэднийг сүйрлээс хамгаалчээ. Ниневигийн хааны үйлдэлүүдийг хүн төрлөختний түүхэндх ховор гайхамшиг гэж л нэрлэж болно. Тэрч бүхэл завхарсан хүмүүс бурхны өмнө нүглээ улааж гимшиж байгаагийн үлгэр дуурайл гэж нэрлэж болно.